За яг одоо бол хааны эрэлт 2016 олон улсын эхийг дэмжих ажиллагааны сургуулийн сурагч багшийн дэмжээ хичээлж байна. За би бол энэ хааны эрэлт 2016 олон улсын эрийн сургуульд сурагч багшаар оролцсон өнөөдрөөс дамжаа эхэлсэн явж байна. За би одоо дэд түрүүндээ Төвдөн даржийн мөнх хөргөлгээд энэ эмэгтэйтэй хамт төсвөчөнд 18 жил үр гүйцэтгэж байна. Одоо анхны эмэгтэй 1997 онд ахлч үлдэгтүүд илсэн гороход нь би тухайн үед нь одоо салаан орлогчоор нь гарч анх цэргийг зааж сургаж байсан. Тэгээ үүнээс хойш одоо төсвөчний жанжин штабт ахлах офицер игнэнд илсэн орж 3-4 жилийн хамт ажилласан. Мөн өнгөрсөн жил нэгдсэн үндэсний байгууллагын энгийн сувлах ажиллагаанд өмнөд Судаанд явагдсан анмис ажиллагаанд бид одоо штабын офицер, холбооч офицераар нэг жил цугтаа үр гүйцэтгсэн. Зөвлөлтөнд алба хааж байгаа одоо олон бүсгүйчүүдийн нэгэн төлөөлөл болсон өсвөч мөнх хөргөлтэй 2013 онд одоо ажиллагааны газар орон дээр цаг үр гүйцэтгэж байсан. Өсвөч мөнх хөргөлийн одоо мейс толвол анмис гэдэг тэр өмнөд Судан улсад явж байгаа ажиллагааны хүчний шатаавд хүнсний хангалтын офицерын одоо албан тушаалд ажиллаж байсан. Үндсэндээ 560 зэргийн 45 хоногийн одоо хүнсийг одоо мөнгөн дүнгээр тооцоод удах юм бол үндсэндээ бол манайх нэг 6 тэрбум орчим төгрөгийн. Дээрээс нь хүнсний одоо хадгалтын тоног хөрөмжүүдийг дахиад ингээд аваад үзэх юм бол 6.2 тэрбум төгрөгийн одоо тийм хөрөнгө оруулалт хийсэн Монголын зөвлөгчийн юм. Тэнд ажиллагааны газар руу үсгэж байгаа зэрэг албаагч тийм хаяа тухтай амьдарч ажиллах хаяа тухтай хоол хүнсээр одоо хангах хэн нөхцөл бололцоог одоо бүрдүүлэхийн тулд энэ хэмжээний одоо хөрөнгө оруулсан ийм л одоо улс орныхон дэлхийн хамтын нийгмийн өмнө хүлээсэн үүргийг амжилттай биелүүлэх энэ тулд хөдөлмөр хичээл зүтгэл мэргэжлийн урвахаан чадвар гаргаж ажиллаж байсанд нь бий болоод миний одоо цэргийн багийн бие бүрэлдэхүүн мөнхөр оргил хошуучтай маш их баярлаж талархаж явдаг да.